Монгол улсын гавь яч үжигчин зүүний мандай эстрадын дуучин попадагтай Сарн Туя аргүй Монгол аялгуу аялан тоглолтороо Монгол орныхоо дөрвөн зүг 8 зохис цуугаа та бүхэндээ сэтгэлийн 9 цацтай өргөн барьж аялгуу их шиг дуугаа аялахын зорин очно. Дархан хотын залуучууд театрт 10 дугаар сарын 14-нд, Эрдэнэс хотын уурхачин соёлын ордонд 10 дугаар сарын 15-нд, Булган аймгийн хөгжимчгийн театрт 10 дугаар сарын 16-нд, Булган аймгийн хотгүй дүр сумд 10 дугаар сарын 17-нд, Хөтөл хотноо 10 дугаар сарын 18-нд, Шарингуут хотноо 10 дугаар сарын 19-нд, Дэлгэрэнгүй мэдээлэл 9888 5016 9833 34 22 утаснаас лавлуу. Ерөнхий ивент этгээч Хаан Банк, ивент этгээч G-Mobile, Магна Трейд, Дэлгэрэнгүй ивент этгээч Монголын үндэсний олон нийтийн телевиз, UBS телевиз, TV9, TV8, 25 телевиз, Өдрийн сонин, Аргүй Монгол аялгуу.